За, тэгээ юу байцгаана, guys? Энэхүү дугаар дээр би 99 Nights in the Forest дээр өдөр бүр spinner ашиглан янз бүрийн challenge авах болно. Мөн намайг үздэг хүмүүсийн 75% subscribe дараагүй үздэг бөгөөд ойр ойрхон бичлэг оруулж байхыг хүсвэл like болон sub дарахаа бүү мартаарай. За, тэгээд enjoy. Йоо, за одоо тоглоом дээр ирсэн байна. За, одоо бид нар гэдэг campfire асаагаад ийшээ тэнч минч эхлэхээс өмнө одоо wheel дээр challenge авах ёстой байгаа. За, одоо wheel рүүгээ одоо ирсэн байна. За, тэгээд хэдүүлээ одоо эхний өдөртөө яг ямар challenge авахаа одоо харъя та. Одоо би өдөр бүр одоо энийг одоо эргүүлэх ёстой. За, гайгүй ирчихсэн тий. Аа? За. Би тэгэхээр чи би шууд campfire-аас хол явах хэрэгтэй гэсэн үг шүү дээ энэ дээр чи одоо. За, би тэгээ campfire-аас одоо хол байна л та. Тэгээ гол нь хол гээд би илүү холдож чадахгүй одоо. Би одоо энэ жижиг зайд одоо эхний өдөртөө яаж амьд үлдэх юм бэ? Би тэгээ энэ чинь одоо юу хийх юм бэ? За, яг энийг нүүрсийг нь авчи. Явж явж яг иймэрхүү үе дээр таарч гэжтэй бүр. За, bunny foot хэрэгтэй хаа. Дараа нь good sack авчвал гайгүй байх. За, яг хуу бас нэг азтай юм нь эхний өдөртөө дээр гараад ирдгүү л дээ. Үгүй яг хуу энд зогсож л байна л та. Гэтэ ёо намайг эхний өдөртөө дайрахгүй л дээ. За, одоо юу хийх вэ те? Очиж дээр тэгээ Өө, энийг юм. Намайг хаяа явчих юм. Би зүгээр энд зүгээр л тойроод яваал байж юм аа. Үгүй. Чон гараад ирсэн наа чинь. Йоо. Йоо, за боли өө. За, хоёр дахь өдөр болчлоо. За. За, эхний challenge-ийг юу биелүүлчихлээ ямар ч заа юу. За, одоо дахиад нэг эргүүлье одоо энэ нэг гайгүй юм гараад ирээрээ гүйч чинь хүү. Яг түрүүнийх шиг юм битгий болчихсон тий. А за, энэ өдөртөө би ямар ч scrap цуглуулж болохгүй мэн. За, гайгүй мэн үү, гайгүй мэн. За, юу ч хэсэглээ campfire юу. Асаа. Тэгээ энэ махнуудаа шараад. За, тэгээд pellet энийг өгөөд good sack авчи. За, тэгээ энэ моднуудаа цуглуулаад юу level 2 3 дахь шиг хүргэчихье. За, юу ч хэсэглээ map бариад явъя та. За, яг хуу энэ challenge дээр scrap цуглуулж болохгүй гэсэн. Гэтэ бид нар fuel цуглуулж болохгүй гээг болохоор тэ campfire level 3 болох гээд үзье. Биш юу, эхний хүүхдээ шууд ингээд аварч болох юм шүү дээ. За, тэгээд өөр craft-лах юм байхгүй байж зүгээр эхний ороо барьчих дөө. За, ашгүй юу. 3 дахь өдөр болчлоо. За, одоо дахиад нэг юу challenge эргүүлнэ дээ. За, дараагийн challenge юу гэдгийг харъя. Ой. Өөрийнхөө яг class аа ашиглаж болохгүй мэн. Class аа ашиглаж болохгүй гэж зүгээр энэ бууг л ашиглаж болохгүй юм шиг байна да тий. За яах вэ яах вэ? Гайгүй амьд үлдчих байх би. Өө нээрээ тийш дээ. Их нэг хүүхдийг авна гэхэр чи би юу? За, энтэй зүгээр зүхээр л зодолдъё доо одоо тэгээ яах юм? Яа, өглөө өглөө өглөө. Йоо юу. Яг өгөх гэж ш. За, ямар ч ихтэй хүүхдийг авчи. Тэгээ fuel олноо явж хийдэ. Тэгээ хоёр дахь хороо барьч. За, одоо дараагийн өдөр болсон. Одоо энийг дахиад эргүүлнэ. Уг нь аль өмнөх өдөр дээр энийг ашиглаж болохгүй гэсэн шүү дээ, тэ. Одоо бүр борччихлоо энэ challenge маань. Энийг ашиглаж болохгүй. Дээрээсээ би нэг буу олсон ч гэсэн ашиглаж болохгүй. Уг нь бол хоёр дахь хүүхдийг аварна гээд төлөвлөсөн байсан байхгүй. Одоо аварч болохгүй л юм байна л даа. За, энийг leather body авъя. Оо, яг level 5 хүрэхэд ойртчихлаа даа. За, эдийг хорт шиг алъя. Май. За, ч гэсэн эхлээд юу ороо барьчих. За, гурав дахь хороо барьцаа. Өө, тэгээ яаж чад бороо орчих юм аа. За, дараагийн challenge юу юм? Хурд шиг юу? Эргүүлье. Йоо, за. Одоо манай campfire гол нь тэсэх нүү энд. Бэлэн байдлын үүдэлтэй хэсэхэд fuel олохгүй хаа. За, одоо би campfire руугаа нэг ч явж болохгүй юм байна. Тэгэхээр өөрийгөө нэг аюулгүй болох нэг юм олохгүй бол оо, golden chest. Rifle, за болж ийн болж. За, хүүхдийг ямар ч тааж аварч л та. Юу хүүхд чинь юу гурав дахь хүүхдийн газар шүү дээ. Оо, iron armor. За, болж шүү. За, ядаж нэг жаахан хамгаалалт байна ямар ч чи юу. Тэр нэг аюулгүй газар олсон дээр хаа би те. Энэ tower дээр гарчвал яах вэ? Өө, за бололтоо. Юу вэ? Ой, cat ирэх юм биш үү? Өө. Тэгэхээр чи энд аюулгүй байна гэсэн юм байхгүй шүү дээ. Бүр аюултай болчихлоо шүү дээ. Cat гараад ирчихвэл шууд хамаг гуртаараа зугтъя заа бүгдээрээ. За, энэ flashlight-тай байгаа болохоор гайгүй байх. Тэгээ cat битгий гарч ирсэн гэхдээ нэг гэсэн. Би өөр айчлаа. Гараад ирэхгүй л юм л та, гайгүй илүү. Йоо, ямар азтай юм бэ өө. Юу, cat ерөөсөө spawn-дсангүй шүү дээ. Йоо, за, дараагийн challenge юу юм? Ой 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 ой. No challenge нэ. Дахиад camp руугаа явж болохгүй гээд яг азгүйт гэж шүү дээ. За, challenge байхгүй юм чи те. Одоо юу? За, гурав дахь хүүхдээ аварцсан. Одоо нэг хоёр дахь хүүхдээ авараад явъя да. За, fuel олохгүй бол жаахан баларх гээд юм аа. Би ч бүр идрийнхээ craft-лаагүй явж байгаа юм шүү дээ. За. За, одоо дараагийн challenge сонгоё да. За, юу байх вэ? Сүх ашиглаж болохгүй гэнэ. За, одоо нэг юм модны хэрэг надад байхгүй юм чи гайгүй л үү. Энэ temple дотор юу вэ? Оо, nice. Энэ орой болж байна гэж байна. Үй! Йоо. Cat гараад ирчих. За, нэг аймар олигтой fuel олсонгүй. За, дараагийн өдөр болсон. Өөр юу гараад ирэх харъя. Өөр ямар challenge? За, энэ одоо юу би craft хийж болохгүй мэн. Гайгүй мэн ээ, гайгүй мэн. За, энэ pelt trader ирсэн юм байна. Тэгэхээр энд юмнуудаа өгсөн дээр хаа. Оо, giant sack. За, одоо гоё юмнуудаа цуглуулна штэ би чи. Оо, nice. Энийг аав штэ. Яана дайралт эхэлчлээ. Аймар их scrap цуглуулчлаа би ихтэй. За, та нар хүрээд ир. Хүрээд ирээрээ. За, ийшээ хүрээд ир. За, ашгүй. За, campfire түр зууртаа гайгүй болсон юм. За, одоо би энэ crafting bench уг нь сайжруулах болоо. Даанч одоохондоо craft-лж болохгүй байгаа. Би чинь нэр өлсөөд байгаа юм биш үү? За, одоо гайгүй шүү дээ. Энийг хийчихье дөө түр зуур. За, гайгүй шөл барьж их. За, одоо тэгж байгаа хооронд дараагийн challenge авнаа. Йоо, за ашгүй, nice nice. За, энэ удаад ямар ч challenge байхгүй мэн. За, гэхдээ fuel олохгүй бол болохгүй хаа. Оо, nice, coal За, ордон гэрлүүг харь юу харь. За, гэрлүүг харьс дээр баг. Хань хэдэн мад цуглуулж сүүлийн ороо барьлаа. За, дараагийн өдөр болсон. За, одоо энийг дахиад эргүүлээд гайгүй юм гарчаасай одоо. Ээ хүүтэй. Яг уг нь бол сүүлийн ороо яг барих гэжсэн шүү дээ. За, одоо тэгээ яах вэ? Яах вэ? Одоо тэгээ юу хийх вэ? За, тэгэл fuel цуглуулна да одоо тэгэл. Оо, nice. Яа, энэ дууг нь хоёр chest байдаг. Наа чи тэг бааг байгаад алхаас. Ой, чи бас хажуунаас юу вэ? Йоо, за тийм л. Оо, nice. Strong Axe. Аа, за энэ ч хэрэггүй л дээ. Энд байна шүү дээ. За, chest-ийг чухаж амжихгүй байхаа да. Гэрлэг байр явах шиг. Craft-лж болохгүй гэдэг байгаа шүү дээ. Яана одоо. За, тэгэл яах вэ? Мод цуглуулаад ээжийг. За, challenge-ийн тал дээр л орчлоо. За, тэгээд дараагийн challenge юу байхыг харъя да. За, бас glass аа ашиглаж болохгүй гэнэ. За, дахиад нэг fuel оллоо. Fuel ол. Би нэг level 6 гэж юм хүрэхгүй бол. За, чи ray gun ашиглаж болохгүй шүү дээ. Яа яа. За, энэтэй шууд үзнэ. За, шууд ийш өрөөд ир. Аа, ингээд үгцгээ ёо. За, сүүлийн ороо барьчихлаа. За, одоо юу? Oil drill барина. Тэгэхгүй бол бас яг дууслаа. За, day 60 хэдэн ч удаа challenge хийж өгөх. Йоо, за арай ичтэй бас. Өнөөдөртөө fuel битгий ашигла. За. За, тэгээд одоо юу хийх вэ? За, энэ нөгөө нэг anvil-тэй газар л бол яваад үзье та, энд юу вэ харъя. Юмнуудаа цуглуулсан ч гэсэн эднийг одоохондоо fuel-тэй хийх болоогүй байна. Fuel-тэй хийж болохгүй. Яг маргааш нь хийхгүй бол болохгүй. Оо, яг ч тийм бороо ороод тах юм аа. Fuel ээ хийчмээр штэ. Тэг бороо ороод бүр дордуулаад тах юм аа. Йоо, за өдөр дууссан. За. Шууд юу? Fuel ээ хий. Дараа fuel ээ хий юу. Тэ энэ луу муунгаа түүгээд тэ. Ногоонуудаа түүгээ шүл мүлээ чана. Өө, нэр тийш дээ, би чи уг нь oil drill барих гээд байсан шүү дээ. Oil drill барих гээд 10 мод дутуу. Тэгснээ би мод, үгүй мод ч авч болохгүй биш юу? Сүх ашиглаж болохгүй. За тийм мод өөрөө олоод ч юм уу тэгэл явхаас. Пүү, ийм заанууд байд юм уу? Би анх удаа л харж шдээ энэ заануудыг. Үй. Энэ бас яах гэдэг юм бэ? Чи явж үзв үү? Fuel байдаг газар байдаг юм уу энд хоёр? Байхгүй шүү дээ. За, ер нь jungle biome та нарт зохихгүй мэн шүү ер нь. Тэгээ ядаж нэг fuel олчмаар ах юм да тий. Тэгээ олдохгүй байгаад байгаа байхгүй. Үш, энд нэг моднууд биш шүү дээ. Яа, би бүр зочиж өглөө. Дээр ядаж байхад hungry гэдэг байгаа шүү дээ. Бэлэн байдалтай байх шүү. Аа, ингэж жоохон бэлэн байдалтай бай. За, бэлэн байдалтай байна. Аха, тэр. Бэлэн байдалтай бай гэ энийг хэлдэг байхгүй. Өө, яаж яах дөрөв дутцсан байгаа юм шүү дээ. Яаж яах ашиглаж болохгүй, сүхээ ашиглаж болохгүй. Би map-ийнхаа ихэнх юмуд аялцсан биш үү. Тэгсэн мөртлөө level 6 хүрээгүй. Яа гээд тоход. Йоо, за дараагийн өдөр болцсон. За, энэ моднуудаа хурдан цавчаад хий ёо. Оо, байж юу нэрээ тийш дээ. За, битгий axe гэчээрээ эсвэл crafting гэчээрээ. Тэгэхгүй бол бас мах идэж болохгүй гинэ. За, би энэ шүлийг яг ногоогоор хийсэн болохоор мах гэж тооцохгүй хаа те. Тийм хаа. За, барьчлаа. Йоо, бороо орчих юм а ядчих. За, тэгээд дахиад яг очиод яваад fuel олъё. За, өөр чи нэг амар юмнууд гарч. За, алло, үзсэн шууд. За, уун ч level 6 хүүхэд ойртсон юм л та. Тийм. Дахиад бороо орчихгүй л бол гайгүй болчихгүй биш. За, дараагийн өдөр за дахиад challenge эргүүлсэн. Оо. Зөвхөн лууван идэж шít. За, бэлэн лууван надад байна. Өө, луувангуудаа тэгвэл хадгалж идэг байж тээ тий. За, энэ хавьд fuel байна гэж байхгүй уу? Энэ хавьд юм fuel байхгүй шүү дээ. Одоо нүүрсээрээ чи яах? Тэгээ бороо орчлоо. Йоо. Бороо ороод тахтай хавьд. За яг тэ энд нэг бас жаахаж болох fuel байна. За, ингээд ийшээ ойртолцлаа. Тэгэнгүүт тэ энэ одоо нэг шууд нэг мөхчөл яг level 6 хүрэх гээд тах юм. Тэгээ би яаж яхад өлсөөд ах юм бас ёо. Одоо нэг өлсөхгүй тулд зүгээр ингээд байж дээр орохоо тий. Бороо орохоо ядаж хат болиоч тий. Гуйж бүр. Үгүй ингэсээр байгаад хайд нөө юу лээ сүүлийн хүүхдээ аварч чадахгүй. Мө. За, сүүлийн хүүхдийг аварна шүү. Сүүлийн хүүхдийг 99 өдөр болохоос өмнө аваръя. За, энд юм байна. За, тэгээ дараагийн challenge нь л битгий балчаасай да одоо. За, одоо яг иймэрхүү үе дээр нэг гайгүй юм өгөх ёстой шүү. Йоо, аймар айлаа шүү бүр. Яг гүйж болохгүй дээр яг орох гэж шít. Тэгсэн бол тэгээд энэ сүүлийн хүүхдийг авч чадахгүй шүү дээ тэгээд. Йоо, энэ шөлөө ууя. За, энэ бас юмнуудыг алъя ёо. Үш, юу баага иш орж ирсэн бэ? За, бэлэн байна шүү. За, шууд зугтаарай. Йоо, за ишгүү. Сүүлийн хүүхдээ ингээд 9 минут аврах гэж 99 өдөр болохоос өмнө. За, одоо ингээл тэгэл 99 өдөр хүрэх гээл байж да. Сүүлийн шөнө. Одоо энэ чи юу байж хөвтэй? Сайхан энэ campfire дээр амаръя. Tomorrow. За, тэгээ бид нар энд байгаа random challenge-уудаараа ингээд 99 өдөр хүрэж чадлаа. Тэгээ бичлэг таалагдсан бол like болон sub дарахаа бүү мартаарай. За, тэгээд түр bye guys. Muchas gracias, oficial. Esta é para vosotras. Sim!